нөгөө нэг имийг нэг бодмод гэрэмэрээ наач амар зүрлээ. Харин тий. Нэх гой тухтай ингээд тийм эсэх байхгүй. Чөлөөтэй орчин үсэх манай одоо нөгөө төрдөг гэж ярьдэн шүү дээ тий. Манай төрдөг ч юм аахгүй. Яг ёо. Хөө яг бүр яг байгааз. Яг ингээд одоо юм богинохон харагдж байгаа мөртлөө яг тэнд хүрэхэд бол ингээд гар сарваацсан байдаг байхгүй. Өглөө болгон тугныхаа урд ирээд ясалдаг. Монгол улсын стартапын төлөө хүчин зүтгэе. Өнөөдөр хаанаас эхлэх гэж байна гэхээр шинэ офисаас эхлэх гэж байна. За, пүүтэйгээ уулзж байна. За, тэгээ пүү. Санацгаана уу. Оффис талаар. Би энд хоёр дахь орж байгаа. Гэхдээ өмнөх хэрэлтэн дээр ерөөс юу ч үзээгүй зүгээр ингээд зүгээр заал руу ороод баг гарсан. Тэгээ подкаст хийжэл гарсан. Ямар юу байгааг ерөөс юу ч мэдэхгүй. Тэгэхээр ерөнхий мэдээлэл өгөөд тэгээ өмнөх подкаст юу влог дээр бас бүх яриулаач гэсэн. Тэгэхээр за тэгээ. Чи яг эхний хэсэг дээр бүх одоо офисын талаар дэлгэрэнгүй мэдээллийг өгөөд тэг хоёулаа төгшөөрөө зөвхөн одоо тогтчлт соёл талаар яриа тий. За тэгээ. За тэгээ ирсэн юу ч гэсэн та хоёртаа маш их баярлалаа. Одоо өмнөх влог шиг дорчлох готхгүй энэ одоо арай жоохон дорчлохтай байна. Тэгээд нэлээх цаг хугацаа өнгөрсөн байна. Юуны төрөнд таарийн ажил, таарийн бичлэг хэвээр янзын явж байгаа гэдгийг бас хэлэхэд таатай байна. За тэгээд шинэхэн офис буюу бидний офис гэдэг нэртэй хамтын офисаар нээсэн байгаа. Ерөнхий модель маань өөрөө битэрийн өмнө танилцуулж ирсэн space-тэй бол адилхан. Гэхдээ цар хүрээний хувьд нэлээд том, зорилгын хувьд нэлээд том байгаа. Тэгээд Монголын хамгийн том Улаанбаатар хотынхоо хамгийн том хамтын офисоор одоо шалгараад хамгийн отхон бөгөөд хамгийн том офисаар шалгараад ингэж явж байгаа. Хамгийн сүүлд нэгцээ. За тэгэхээр ерөнхий мэдээлэл өгөхөд офис маань өөрөө Mobicom-ын санаачлагаар Mobicom-ын бүх санхүүжилт дээр хөрөнгө оруулалтаар 11 сард үүсгэн байгуулагдсан. За старт компани үед юу хийж байгаа гэхээр та бүхэн харж байгаа партнерд старт буюу манай компани энд өөрсдийнхөө энэ газрын менежментийг хийдэг гэж ойлгож болно гэсэн. Тэгэхээр бид нэр Mobicom корпорацтайгаа хамтраад корпорацийн инновацийн хүрээнд нийгмийн сайн сайхны хүрээнд стартапыг одоо бойжуулах гэх мэтлэн олон сайн сайхан зүйлсийн хүрээнд бид нэр Office гэдэг нэртэй хамтын офисаа нээгээд хамтраад ажиллуулад менежмент авч явж байгаа гэсэн. Товчонд олъё. За тэгвэл Mobicom одоо хэр хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн одоо харъя тий. За тэгээ бүгдээ харъя. Тэгээд хөрөнгө хэр хэмжээний гэхээсээ илүү хэр хэмжээний бүтээлж ажилласан байна гэдгийг бас энэ дундаас харах боломжтой байх гэж бодож байна. Тэгээд ямар хэмжээний залуучууд, ямар шин залуучууд энэ цугласан байна гэдгийг та нарт би айгүй гоё танилцуулаад явна. Тэгээд үүднээсээ гэдэг шиг одоо өмнөх шигээ тий. Үүднээсээ бол манайхын ресепшнтайгаа эхэлж байгаа. Тэгээд байрлал маань тэдэд төвийн баруун талд байрлаж байгаа гэж дуртахад зүйтэй явах тий. Ханаас эхлэх үү? За эндээс эхлэе. Хүмүүс маань шууд манай офис руу орж ирээд хамгийн түрүүнд орж ирдэг газар маань бол бидний хамгийн дуртай газар бол манай кофе шоп байгаа, кофе корнер байгаа. За тэгээд энд манай бариста залуу Ноно маань сууж энэ кофе шопыг ажилуулдаг Монгол улсын тэргүүний бариста хүн байгаа. Тэгээд үнэхээр гайхалтай маш гоё кофе гардаг. Тэгээд олон жилч кофе ууж байгаа энд хүмүүс байгаа. Тэгээд эзэж кофе гологдож байгаагүй. Эндээс орж ирээд өглөөнийхөө ирч хүчийг авчаад тэгээд заал руугаа ордог гэсэн жижигхэн манай корнер. Эндээ бид нэр бүх хоолоо иддэг, цуглаж байгаа хоолоо иддэг, бүх хоолнуудаа хөрөгчөндөө хадгалдаг. Хаяа салааднууд маань исцэн байдаг. Тэгээ бүх кофегаа эндээ уудаг. Эндээ бүх хөөрхөн гоё яриануудаа явуулдаг, эндээ укулеле тоглоо сууж идэг, өөр ингэсэн загаснуудтай ингээ байждаг ийм кофе корнер байна. За. За тэгээд кофе маань маш хямдхан. Тэгээд маш чанартай кофег гаргаад явдаг ба. За тэгээд энэ кофе шоп руу орчоод тэнгүүтээ кофегаа аваад мэдээж үндсэн заал руугаа орно. Та бүхэн үүдний хэсгээ харж байгаа coworking space заавалчгүй байдаг locker room-нууд байгаа. Энийг бол хөлслөөд, энийг түрээслээд бусдаа авах боломжтой янз бүрийн одоо бичиг цаас хадгалдаг, олон юм ашигладаг хүмүүс байх юм бол locker room-ээ тусдаа түрээслээд авчдаг гэсэн үг байгаа. За мэдээж access-ыг харж байгаа office маань өөрөө membership-ээр одоо үйл ажиллагаанд явагддаг. Хэрвээ би энд member болох юм бол надад access card өгнө. Тэгэхээр би бүх юмнууд руугаа access-аараа нэвтрээд орох боломжтой. Яг гэсэн үг. Үүднээс яг энийг хаалгыг даваад ороод ирэнгүүт нэг мэдрэмж төрж байна. Шижгэнсэн залуучууд нөхөлсөн. Яг эндээс иш ороод ирэнгүүт нэг өрөлдөж шүү. За тэнгүүд ингээд ороод ирэнгүүт
юугаа манай үндсэн одоо манай том заал маань байна. Тэгээд энэ том зааланда бид нар юу гэдэг вэ гэхээр та бүхэн харж байгаа энд одоо тайз байгаа. Тайз ягаад ер нь оффис байд юм бэ гэхээр энд чинь маш олон компаниуд үйл ажиллагаа явуулж байгаа. Маш олон компаниуд одоо залуучуудад чиглэсэн, хүмүүст чиглэсэн сургалт арга хэмжээ зөндөө юмыг зохион байгуулдаг. Тэнгүүд бид нар яхаа аргагүй тайзыг бий болгосон байгаа. Тэгээд энэ дээр манай бүх арга хэмжээ явагддаг. Сүүлд Mobicom-ийн Хамаада сантай манай золбоо захирал сууж агаад стартап grind гэдэг хөтөлбөрийг хэрэгжүүлсэн байгаа. Тэгээд энийг би одоо магтах аягүй дуртай. Тоног төхөөрөмжийн хэмжээ хувьд болохоор нөгөө Bose гэдэг хоёр том спикер тавьсан. Энэ маань өөрөө 300 м квадратад одоо бүтэн хангалттай дуугардаг. Тэгээ миксертэй тэгээд бид нар чи шинэ жил мэлээрээ энүүгээрээ айгүй гоё болгосон. Тим туршлагатай байгаа. За тэгээ энд бол ийм манай үүдэн хэсэгтээ 2 meeting room. Үүдэн хэсэгтээ яагаад meeting room-ээ байрлуулсан бэ гэхээр энэ талаас ахуулаад тэр чигтээ ер нь манай member-ууд маань энэ тал руугаа явна. Тэнгүүд гадны хүмүүс маань хүмүүстэй уулзах гээд ороод ирэнгүүт яхаа аргагүй бид нар хоёр өрөөгөө үүдэн талтаа байрлуулж өгсөн байгаа. Тэгэхээр энэ хоёрын дүрм нь яаж явагддаг вэ гэхээр өмнө би ярьжсэн адилхан энд ч одоо ингээл 10 20 стартапууд байгаа шүү дээ. Тэнгүүд зах замраагүй ингээл шатлалтад орж болохгүй бүхэн системтэй дотроо тэрүүгээрээ бүклээд за би 11-ээс орно шүү гэсэн байхад миний араас золбоо 11-ээс 12 цагийг аваа. Тэнгүүд би нэгээс 2-ын цагийг авдаг ч юм ингээд слотуудаа аваад явцдаг ба гэсэн үг. Тэгээд дандаа ерөнхийдөө бол дүүрэн байдаг. Яг тэгвэл гарааны бизнесүүд ч өөрөө маш олон хүмүүстэй уулзаж маш олон борлуулалтуудыг хийж идэг. Байнгын идэвхтэй амьдарч идэг болохоор уулзтын өрөө олдох нь болстой. Ер нь бол ховор. Үүдэнд байршуулсан шалтгаан мэдээж асар олон стартап байжуудаас гадна хүн явуул бас нууц хамгаалах. Тэгээд дүрм нь иймэрхүү дүрмүүд бас байдаг. Одоо ингээл зураг авалтууд явагдана. Тэнгүүт бичлэгэн дээр хийгдэн. Тэнгүүт дүрмэндээ бид нар юуг заадаг вэ гэхээр ямарваа нэгэн дэлгэцний зурагт орхисгүй гэж заасан байгаа. Тэнгүүд одоо ингээл хажуугаар явангууд хүмүүсийн компьютер байгаа байхгүй. Тэнгүүд тэр дэлгэцнийхэн дүрс нь орж болтгүй гэдэг чинь дүрмтэй. Яг ингээл харах юм бол амар тийм задгай, наазгай, чөлөөтэй гэж байгаа мөртлөө нарийн дүрмнүүд ихтэй байснараа бид нар Сахилга хоттой байснараа бид нар нөгөө чөлөөтэй байж уур амьсгалаа бүрдүүлээд креативитигийг одоо зөвөр үүсгэх орчин маань бүрдчихэж байгаа гэсэн. За тэгвэл ийш явах бүгд. За тэгээ. Деталийн дараа үзүүлээ тий. За тэгэнгүүт энд би яг тийм нэг хоёр ширээг та бүхэндээ тайлбарлаж өгье гэж бодож байна. Энэ нь бол бидний одоо халуухан ширээ гэж нэрлэх нь ч одоо хайшаа. Hot desk гэж нэрлэдэг байхгүй. Та бүхэн харж байгаа энэ ямар нэгэн шүүгээгүй байгаа. Тэгээ сандал нь одоо ийм тэгээ ямар нэгэн шүүгээгүй. Тэнгүүт энийг харангуут шүүгээтэй. Томбоо ороод ирж байна тий. Тэнгүүтээ ийм залгууртай одоо ийм хаалтын жоохон хэсэгтэй тий. Энэ болохоор dedicated desk гэж нэрлэдэг. Тэгээд ер нь нэг англи хэлтэй ч биш нөгөө орчуулах бид нар одоо юу гэж орчуулах мэдэхгүй шүү дээ тий. Хэлний хүмүүс биш болохоор. Тэгээд юугаар ялгаатай вэ гэхээр хэрвээ би энийг авсан бол энэ ширээг авсан бол үний хувьд өөрөхгүй энэ хоёр маань. Энэ ширээг авсан бол би ажил дээрээ ирээд би энд л суuna. Энэ зөвхөн чиний орон зай. Энэ зөвхөн миний орон зай. Би эндээ яма тавиа орхиж болно, кома тавиа орхиж болно, залгуураа орхиж болно тий. Тэнгүүт энэ дотор миний юмнууд байна. Би дэлгүүрээ аваад явчихна. Энд өөр хинч суухгүй гэсэн үг. За тэнгүүт энэ ширээ маань ямар алгаатай вэ гэхээр үний хувьд арай өөр hot desk гэж нэрлэдэг. Тэнгүүт би өнөөдөр би энд суугаад ажиллаад бүх юм авч явах хэрэгтэй. Яг тэгвэл би энд юм авах гэж. Маргааш өөр хин нэгэн суун. Тийм, маргааш өөр хин нэгэн суун. Тэнгүүт би маргааш ирэнгүүт энд хүн суудсан байх юм бол би тэнд сууж байгаа юм. Тэгэхээр ийм хоёр ялгаатай гэсэн үг. Тэгээд цагийн хувьд одоо өөр, үний хувьд өөр ийм хоёр ялгаатай. Хоёр hot desk, нэг нь dedicated desk гэдэг юм байна. Тийм байна. За тэгээд энийг хүмүүс гайхаад байдаг. Энэ нэг 3 юм гэр шиг юм байгаад байдаг. Юу юм бэ гэдэг. Энэ дотроо бол эсхий. Тэгээд нөгөө жижигхэн уулзалтуудыг хийх боломжтой байдаг. Тэгээд хаяа подкаст зураг аваад шууд private нөгөө дуугаа хамгаалчихж байгаа байхгүй. Одоо дууны үед арай ондоо болж байгаа тий. Тэгэхээр энэ бол тиймэрхүү зүйлсүүдээ хийждэг, уулзалтууд хийдэг, митингүүд хийдэг. Одоо энд нэг компани суучлаа гэж бодоход за газ шуурхаад ингэнгүүтээ босонгуудаа ийш ирчихэж байгаа байхгүй. Тэрийг заавал бүглээд авах шаардлагагүй. Хурдан явах болохоор. За энд бол манай старт компани байрладаг байгаа. Тэгээд өглөө олох нь тугныхаа урд ирээд ясалдаг. Монгол улсын стартапын төлөө хүчин зүтгэе. Бүхэн ширээ лээ. Миний ширээ одоо энд тэр голд байгаа. Тэгээд би чи ихэнхдээ нэг тийм амар суудгүй маа. Бас ингээд тойрж яваад энэ тэнд суугаад гарч ороод ингээд ах сонирхолтой болохоор ер нь бол нэг суудгүй. Гэхдээ миний ширээ бол энэ миний шүүгээ энд хажууд нь байгаа да. За энэ бол манай алдартай мод байна. Тэгээд энэ ногоон өнгийн нэг байгалийн
нэг жоохон элементүүд ороод ирэнгүүт чи өөрөө уур амьсгал маань шал ондоо болдог. Энийг бол бүх хүмүүс манай үзэгчид бүгдээрээ мэдж байгаа. Тэгээд хэрвээ ийм оффисууд чи дээр үесэл бид нэр цэцэрлэг сургууль чинь дандаа гоё цэцэгтэй те амар гоё олон цэцэгтэй байсан. Цэцэггүй анги ямар байдаг вүлээ? Цэцэгтэй анги ямар байдаг вүлээ? Шал ондоо байдаг шүү дээ те. Тэнгүүт яхаарахгүй бид нэр ийм ногоон зүйлийг суулгаж өгсөн байгаа. Энэ маань гэхдээ хим шүү. Гэхдээ өнгө мэдрэмжийн хувьд шал ондоо. Тэгээд энд суугаад одоо гитар тоглох жишээний те заримдаа энд суугаад юм ярих жишээний, хэвтэж явах жишээний. Тэгээ нэг чөлөөтэй орчин үсэх манай одоо нөгөө түрдэг гэж ярьдэн шүү дээ те. Манай түрдэг чинь энэ аахгүй. Яг нөгөө одоо видео хуралтай хийж байгаа яг энэнийг аккаунт басаа. Аккаунттай яваас те. За юу ч үлдээмээргүй. За энийг бол яхаарахгүй ярихгүй болохгүй зүйл. Тэгээд түрүүн би нэг дүрм ярьсан те. Тэнгүүд энэ бол хоёр дахь дүрм. Coworking space ажиллаж байгаа хүн хизээч одоо бүр амар чангуу жоохон удаан ярихаар бол зааландаа ярьж болтгоо. Яг үл энэ чинь маш олон хүмүүс сууж байгаа. Зөндөө олон төвлөрөөд ажиллаж байгаа. Чөлөөтэй ярилцаж олон. Гэхдээ уцаар яриад одоо бид нэр одоо жоохон зандрангуй ярих хэрэг байдаг. Альсгүй гонигтай ярих хэрэг байдаг. Тэгэл эмоцоос шалтгаалж шүү дээ. Тэнгүүд яг харахгүй хүн ийшээ ороод уцаа ярих шаардлагатай. Энэ маань өөрөө жижиг институт шиг энэ дотор кол хийх боломжтой. Private руу өсөж байгаа. Чи өөрийнхөө яриаг хүнд мэддүүлмээргүй байгаа шүү дээ угаасаа тий. Тэгэхээр хурал хийж авахт, кол хийж авахт ялангуяа стартап ч одоо дандаа л Google Hangout-аар кол хийгээл календараар явуул ингэчдэг. Тэнгүүд энэ дээрээ кома тавьж байгаа л би ингэ зогсож байгаа л 30 минутын кол хийчихэж байгаа байхгүй. Тэгээд өөрөө дуу аягүй сайн сонсогдсон ямар нэг сүлжээ унахгүй фон бут гэж бид нэрлэдэг. Тэгээд би бас энд нэг 2 3 подкаст хийчихэж байсан. Аягүй гоё ялт юм байлээ. Тэгээд энд нэг дуу муу бичвэл бас гоё юм шиг байгаа. Гэхдээ одоохондоо манай энд дуу хийсэн байна. Энд дээр бас яг нэмэт хэлчихээ одоо нөгөө зарим компаниуд дээр зарим хүмүүс өөрийн мэдлгүй ингээд эмоцтой ингээд ярьцдаг шүү дээ. Ингээд уурлаад үгүй бол хүнд ингээд хэрэлдээд ярьж чангууд нөгөө амигдалаа угаасаа автоматар ажиллаад нөгөө бус өрөөнийхөндөө бүгднгийн нэг юм сонирн байдал стон болгочдөг шүү дээ. Нэг юм яхаа мэдэхгүй дөөч. Аюуг болгочдөг. Тэгээд бүтээн хэмжээнд нөлөөлдөг. Энэ бол зайлшгүй байх хэрэгтэй дөрмүүдийн нэг. Тэгээ энэ манад хоёр байгаа. Нэг нь тэнд байгаа бүгдээ буцахтаа бас дүрсийг авчи тий. Заавал ийм бүтгүйч гисэн өрөөнөөс гараад ирдэг дөрмөг бас ажил тэр болцтой. Тий. Тэгээд чи өдөр шөнөгүй кол уцаар ярилт. Тэгээд интернетээр кол конференц явагдаж байгаа шүү дээ. Тэгэхээр яхаа аргагүй ийм зүйл хэрэгтэй. За энэ нөгөө нэг алдартай миний магтаад байгаа ширээ байгаа. Тэгээд би айгүйх зуртай. Энэ ширээ бол нэр үнэхээр нэрээ. За та бүхэн харж байгаа бол автомат ширээ өөрөө цахилгаанаар ажилладаг. Тэгээд яах гэж ингэдэг вэ гэхээр өөрийнхөө нурууны хэмжээнд тааруулаад хүн өөрөө суух боломжтой. Хаяа нэг хүн ингээд жоохон зих суумаар байдаг шүү дээ. Нэг жоохон өдөр болоо ингэж сууж байгаа нэг хаяа нэг жоохон ингээд 30 минут ингээд суучаад тэгээ жоохон ядархаараа уцаагаа доошлуулах. Тэгвэл бүр завлаа суумаар шүү. Бүр бол завлаа суумаар шүү дээ. Тэгэн бол бүр босоо зогсмоор тий. Босоо зогсмоор. Яг өөрийнхөө хэмжээнд тааруулаад тэгээ суух боломжтой ийм ширээ байгаа. Энэ бол манай офис одоо хамгийн хурдан ирдэг ширээнүүдийн нэг. Тэгээд энэ бол үнэхээр nice. Type нь болохоор нөгөө нэг hot desk-ийнхаа ширээгээ өгчөж байгаа байхгүй. Нөгөө comfort zone-оос гар мараа гэл нэг амар том өдр юм байх шаардлагагүй тийм. Босооч бас ажиллаж болж байгаа. Нэг өдөр зүгээр. Тэгэхэд тэр чинь өөрөө яг comfort zone-оос гарах хэлбэр шүү. Тэгээд манай офисын бас нэг дүрм нь болохоор бид нэр цонхны тавцан дээр сууж болдог. Готлаа тайлаад цонхны тавцан дээр гарч болдог. Тэгээд бид нар Amazon гэж нэрлэлцээ удахгүй үзүүлээ. Тэрийг. За тэгээ мэдээж нөгөө нэг офис байх хэвээр усны шүүлтүүрүүд манайхан цаа ус бас сайн уун, агааржуулалт, магаржуулалт ингээ бүх юмнууд нь байгаа. Энэ хэсгийг бол тайлбарлахгүй байхын аргагүй. Энэ бол ингээд явуулын хэсэг байгаа. Энийг та нар харах юм бол нөгөө Google офис дээр аягүй ашиглагддаг. Тэндээс бид нар инспирэшн авсан. Компаниуд маань өөрөө ингээ хурлах шаардлага гарна. Тэнгүүд менежер нь энэ дээр гарч ирэл. За манайхан ямар санаа байна л гэж аахгүй те. Заавал өрөөнд байх шаардлагагүй. Тэнгүүд хүмүүс санаагаа шийднэ. Орчин гэдэг чинь өөрөө хүнийг сэтгэхэд нөлөөлж идэг. Бид нар урдаа ямар нэгэн хязгаарлалтын ширээ байхгүй байна. Бүгд суугаагүй байна. Зарим зогсцсон байна. Тэнгүүд энэ самбар маань өөрөө ингээд баахан шин санаагаар дүүрээ тэрийгэ хуулж аваад арилгаал ингээл явдаг ийм хэсэг гэсэн. Тэгээд энэ удахгүй манай нөгөө юу борд болох юм. Memory board гэж байдаг шүү дээ, тийм борд болох юм. Тэгээд эхлэхгээл байх шиг байна нөгөө. Зураг аваад шууд хуулаа гардаг тийм юмнууд байхгүй байгаа болохоор тэр камера аваагүй байгаа болохоор тэр камера авчих юм бол бид ингээл зургнууд аваад тавиад байна гэсэн үг. За манай space-ийн ерөнхийдөө хоёр дахь хэсэг рүү орж ийн гэж ойлгож байна. Энэ бол
идлаас харах юм бол орж ирэнгүүт шууд манай спейс маань яг тэр хүрээ зогсож байгаа юм шиг харагдаж байна. Тэнгүүд энэ талд нь гараад ирэнгүүд нь яг адилхан хэмжээний спейс байгаа гэсэн үг. Тэгээд төрөл нь болохоор нөгөө нэг dedicated desk чинь эндээ байна. А энэ талын өөр юм нь юу вэ гэхээр энэ талдаа бид нэр стартапуудын өрөөтэй байгаа. Тэгээд энд 1 2 3 стартап, 4 стартап юм. 4 стартапын өрөөтэй. Тэр бол манай офисын хамгийн гоё вьютэй офис байгаа. Тэгээд тэнд манай маркетингийн line agency гэдэг байрладаг. За энэ өрөөнд болохоор манай Join Me гэдэг аялал жуулчлалын мундаг компани байгаа. Технологийн компани энд ажилладаг байгаа. За энд манай технологи эрүүл мэндийн технологийн компани Gamma гэдэг компани маань ажиллаж байгаа. Тэгээд манайхныг ингээд явангууд манайхаа бид нар ямар аккурмын загас уу гэдэг тэгээд сайн аккурмынхаа манай аккурмынхан байна. За энд манай Монголын технологийн шилдэг стартапуудын нэг Андууд Lab гэдэг технологийн компани маань байрладаг байгаа. За тэгээд энд түрүү хэлсэн манай Line Agency компанийн байрладаг. За тэгээд энэ бол бидний хамгийн бас дуртай хэсгүүдийн нэг. Бидний одоо мини синема энд байрладаг. Тэгээд энэ бол бас бид нар одоо нэг коронавирус гараад кино театр руу таагдсан байгаа энэ үед бид нар одоо идэвхтэй ашиглаж байгаа. Эндээ киногоо үзээд эндээ хуралдаж бас болдог. Эндээ case study ч юм үзээд те. Тийм, case study үзээд, баримтат кино үзээд, докюментари үзээд ингэ явдаг газар байгаа. Тэгээд мэдээж видео тусгаарлагчтай. Дуу тусгаарлагчийг бол бид нэлээд их бас байршуулж өгсөн. Тэгээ биен байгуудтай. Манай биен байгууд нөгөө нэг хевстэй болохоор шороо мороо босгоно гайгүй тэгээ цэвэрхэн байгаа. Ороод хөшгөө хачна. Ороод хөшгөө хачна. Nice. Энэ ямар гоё хэсэг вэ те? Энэ сте янз хэсэг. Хамгийн яг компанид төвчлөхөд бол нэг effort гарахгүй байх зүгээр хүсэл те. Тий. Тэгээд энэ бид нар унтна кино үзэн, хуралдан, сургалт явуулна. Би одоо тэр голын өрөөнд сургалт явуулахаас илүүтэйгээр энд сургалт явуулах юм бол надад амар тухтай байдаг байхгүй. Яг л хүмүүс илүү чөлөөтэй оролцох хэмжээтэй байдаг байгаа. За энд нэг компани сууж байгаа. Энд бас нэг компани сууж байгаа. Тэнд бас нэг компани сууж байгаа. За тэгээд харангуут эндээ бид нэр компаниудаа өрөөтэйгоо ингээ байрлуулдаг. За тэгээд тэр цаашгаа бидний бас нэг бодоолголцтой нэг хэсэг рүү явъя. Өмнө нь M space дээр байгаагүй тэгээ би нөгөө tense гэдээ дурдчихсан байх те. За энэ хэсэг бол бидний шууд амралтын хэсэг. Одоо залбаа суудаа. Чи энэ дээр нь суудаа. Нөгөө нэг имэгийн нэг бодмодмод гэрийн амар зүрлээ. Харин те. Нэх гой тухтай. Тийм хэсэг байхгүй. Энэ хэсэг гоё юм байна. Айгуу гоё хэсэг. Тэгээд энэ дээр юм зурж болтгүй байх гэж бодоод нэг зурх шаардлагагүй. Энэ бол тэр чигтээ ингээд амралтын хэсэг манай. Тийм яг ийм зүгээр нэг ийм хэсэг байдаг шүү дээ. Зүгээр яг юм зөөлөн юмгүй зүгээр нэг юм. Компани зүгээр ингээл энэ дээр тавиад хүсвэл зүгээр хүсэж ийнэгүй юу л. Тэгээ хаяа энэ хүн монтчээдэг хүмүүс суугаад юм ярьж яадаг ер нь бол яг ингээд чөлөөтэй. Энд нөгөө принтер байгаа. Тэгээ энэ миний ямар принтлингээ бас энд их хүлээж суудаг. Тэгээд нөгөө нэг энэ бол мэдээж нөгөө том офисуудад бүгдээрэнд нь байгаа шүү дээ тий. Юу wireless-аараа принтээ өгвөл юмнуудаа принтлчдэг. Тийм өөр холонгны хийгээл энэ дээр заавруудтай жишээ ингээ байждаг. За манай офисын нэг бас нэг хамгийн гоё юм нь миний авууштай гэж боддог зүйл нь бид нэр энэ та нар энэ дөрвөн өнгийг одоо ийшээ гарахтаа зөндөө харна. Бидний бүх хогийн сав дандаа ийм дөрвөн өнгөөр ялгадаг. Тэгээд шил, цаас, пластик тэгээд ерөнхий хог хаягдал гэдэг байдаг шүү дээ тий. Хогоо бид нэр манай офис маань 100% ял ангиж хайдаг байгаа. Тэрүүгээрээ айгуу давуу талтай бид. За эндний юу орох вэ гэж заавар. Тий. Тэнгүүтээ заавар бид нар чи яг мөннийг хэлэхэд одоо жишээ нь энэ заавар байхгүйсэн бол би нэг хог барьчаад боддог байхгүй хаяа. Аль нь энэ одоо цаасанд орох юм болов пластик нь орох юм болов гэж боддог байхгүй. Тэнгүүд эдрийгээ тавиад өгцөн. Тэгээд ерөнхий хог хаягдал бол эндээ гээд айгуу цэвэрхнээр гаргаад өгцөн. Жижиг дитэл хүртэл. Хогийн сав. За тэнгүүд энэ хэсэгтээ бид нар бас дуртай. Яа. За энэ бол бидний өстө жинхэнэ одоо хоршгаараа гаргадаг. Виха чилээ гаргадаг. Та нар одоо энэ аркетуудыг харж байгаа. Хитэн аркет одоо ингэж хугалж юу яасан одоо 1 2 3 4 5 6 7 8 9 10 аркет байгаа байхгүй тий. Тэгээ бид нар бол манай офисын тенс тоглох бүр амар дуртай. Бүр 7 хоног болгон тэмцэн. Тэгээ бүгд ингээд жигд бүр амар сайжирч байгаа заяа. Айгуу сонир бүр ингээд нэгдээ алцаад ингээд тоглосоор байгаад айгуу юу болцсон. Нэгдээ сайн болцсон. Тим тэгээд энэ ширээн дээр болцсон. Өдөржингөө юм болно. Тэгээд нөгөө орилж бас тоглож моглоо шүү дээ. Яг тэгэхээр энэ бусдын ирэхээр хязгаарлагдана. Бусдаа хөндлөлтэй. Бусдаа хөндлөл. Тэр хаалга хаагаал тэнгүүтээ эндээ орилоод тоглоход эмоцоо гаргаад гой тоглоход бол айгүй гой олчаал тэгэл тэр хаалганы цаашаа гараад ажиллаа гэж байгаа. Иймсэг байна. Тэгээ ийш бол нөгөө манай үйлчлэгчдийн өрөө байгаа. Тэгээ бас
янз бүрийн нөгөө агуулгууд энэ талтай бас байдаг байгаа. Тэгээд энэ өрөөнд бол манай офисын бүх хүмүүс амар дуртай. Тэгээд бид нар бас хаяа яадаг вэ гэхээр ийшээгээ бөмбөгөө унгачдаг. За тийм. Тэгээд энийг одоо хуглаад авцсан. Тэгээд ийшээ гараа оруулаад бөмбөгөө авдаг байгаа. Тэгээд хэдэн бөмбөг чинь байгаа юм. мэдгүй одоо энд нэг 10 20 бөмбөг бол миний. Тэгээд фүс бол болохоор татаад тоглож байна тийм. Яхаа аргагүй фүс боолын. Гамбаа тэр одоо нэг ч холжоогүй явж байгаа. За хоёр давхрыг харах уу? За тийм тэрний хоёр давхарлоо гарч үзье. Энэ маань болохоор тэр чигтээ офс аль. Тэр бокс. Энэ нэг зураг авалтын бокс. Эдний компани. Зураг авалтын бокс. За одоо тренинг румаа үзүүлээд сургалтын өрөөгөө бүгдээрээ үзүүлээд тэгээд тийшээ хоёр давхрын бас нэг сонирхолтой хэсэг байгаа. Тийшээ бүгдээрээ оръё. Тэгээд тэрнээс өмнө бас энэ хэсгээ үзүүлээ. Энэ бол манай ингээд одоо жим, манай офисын жим л гэсэн үг. За тэгээд эдрийг бол яадаг вэ гэж жишээ нөгөө сургалт энэ төр болоход газ тавиад тойроо суугаад хуралт чинь буцаад өрөө тавьчихна. Яг энэ хэсэг дээр те бас жижигхэн яриа хийчих болж шүү дээ. Яриа хийчих болдог. Ийм хэсэг байгаа. Тэгээ ийм сандлын хураагуур ийм хэсэг байгаа. Энэ бол тэр чигтээ бүгдээрээ сандал тэгээд янз бүрээр л ашиглалтын манайхан зарим нь өргөцсөн жим хийж идэв. Нуруугаа ингээд үрээд өнгөрүүлж идэв. Ингээд тавихад декорэшн ачгаа те. Харин декорэшн бастай. Би нэг подкаст нэр бас ашигласан. За тэгээд энэ хэсэг бол нөгөө шитний доор Harry Potter-ийн өрөө гэж нэрлэдэг бид нар энийг. За. Энэ цугаад та нууц ярианууд янз бүрийн ярианууд бас ингээд хүмүүс яриа ингээд байждаг. Яриа бол хаач явж болж. Яриа бол та хаач явж болно. За тэгээд энэ нөгөө нэг манай Монголд цорын газ байгаа гэж байна. Оффис дээр. хагддаг байх. 100 кг-тай хүмүүс гараад зүгээр байна гэж. Тэгээд энийг угаасаа маш чанартай хийцэн байгаа. Ямар нэгэн салах боломжгүй. Тэгээд бүстэй. Тэгээд бүсэндээ энийг хийчдэг. Тийм аюулгүй ажиллагаа. Тэгээд гарчдаг. Тэгээд ихэнхдээ бүс хийгээл ингээл явахаас илүүгээр манайхан зүгээр наагур нь ингээл энэ талаас энэ хүрэхэд чинь нэг одоо энэ богинохон харагдаж байгаа мөртлөө яг тэнд хүрэхэд бол ингээд гар сарваацсан байдаг байхгүй. Тэгэл тэр чинь ингээл жоохон хөдөлгөөн болчихж байгаа байхгүй. Тэгээд олдож үснэ. Би амьдралтаа яг одоо хаан дэврэлт. Тэгээ эн чинь сүултээ бүр нөгөө өнгөр нь ялгаал явд юм билээ. Заавал зөвхөн ногоон дээр явна. Эсвэл зөвхөн шар дээр явна гэл манайхан хаяа бас уралдчихийдэг. Айгуу гоё. Nice. Тийм ээ. За тэгээд бүгд дээшээ гаръя. Манай бас нэг хамгийн гоё хэсэг байгаа. Тэгээ энийг бас хийх гэж офс болгонд л хаана байгаа шүү дээ. Ер нь даацын хаана байгаа тийм. Даацын хаана байгаа. Даацын хаан нэрэл хийдэг юм байлээ. Тийм. За энэ ингээд манай хоёр давхар бас нэг амьдрал байгаа сте энд. Би зүгээр яг офис дээр ирэх юм бол яг энд л байх юм байна. Нэр энд л байх юм байна. За би гэрлийн асууч. За золбоо чи тэр сандал дээр суудаа. Зөөр суугаад үз. Йоо. Хөө яг бүр яг байгааз. Яг ингээд үнэхээр тухтай сандал. Тийм ээ. Энэ сте тийм ээ тийм. Яг ийм сандал бол. Энэ ямар гой сандал вэ? Амар гой сандал. Тэгээд би ихэнхдээ бас дандаа энэ цаад өгөхгүй. Тэгээд өвдөг дээр компьютер тавиад ингээд суугаад нуруу өвдөхгүй. Харин нуруунд амар гой. Нуруунд амар гой. Тэгээ ингээд зөөлхөн. Тэгээ айгуу гой ингээд ажиллах боломжтой. Тэгээд ингээд зүгээр ингээд нэг хальт юм уу харсан гэсэн. Тэгээ хоёр талаа ажижол хин хаа үрээ гэж ингээд ингээд харж байгаа. Харан дор уу. Харин тийм. Ийм хэсэг ба. Тэгээд энэ хэсэг болохоор манай номын сан. Чимээг байх хэвээр. Дөрмөн хоёр давхарлуу ийж гарч ирсэн бол бид нэр хүнтэй юм ярьчлахгүй. Чимээг байх хэвээр. Ганцаараа ажиллаа тийм юм уу? Ганцаараа ажиллаа гэхэд юм уу? Тэгэнгүүтээ эндээс ном аваад уншаад суух боломжтой. Ийм хэсэг гэсэн. За тэгээд номын сангаа бид яаж байгаа нэмэгдүүлж байгаа. Тэгээд номын санд хүн болгоны оролцоо чухал гэдэг шиг манайхан өөрсдийнхөө номын сангуудаас нэг ном энэ тэнд ном худалдаж аваа. Тэгээд номын сандаа байршуулад ингээд нэгэндээ бас номоо хуваалцаад ингээд явдаг дүрмтэй. Тэгээд удахгүй бас ингээд дүүрчих бах саяхан л хоосон байсан. Тийм ба. Тэгээд яг юу эсвэл одоо энэ ч мэдээж офис халуун дулаан байх хэвээр. Тэгээ ном уншингууд халуун дулаан нойр хүрэх магтлаа. Тэнгүүж яг энд гоё. Air conditioner ярьлаа. Энэ аяа гоё яг гоё сэрүүцүүлж тээ. Аа. Тэгээ энэ хэсэг нөгөө нэг жоохон бөхчмдүү байгаад идэв. Тэгээд air conditioner эндээ байршуулцаа аяа гоё. За тэгээд энэ bean bag-ыг ер нь их хүмүүс харж байгааг баха. Ийм хэлбэртэйг. Иймийг бол харж ирсэн. Арай нэг өөрийг харж ирсэн бах. Энэ болохоор яг тийм нэг унтлахын зорилттой юм шиг тийм. Тулгуур болоод гэж тарцж байна. Найп хийдэж штэ хүмүүс. Тэгээд тийм зорилттой bean bag. Бас надад айгүй таалагддаг. Тэгээд энэ хэсгийг юу гэж бодож чинь шээ? Юу хэсэг байна? За хэвтэл ном унших хөл үүдээ. Энэ бол манай унтлахын өр. What? Унтлахын өр. Энд дуудаж болно. Энд дуудаж болно. Энэ спейс дээр хүмүүс санаж байл өмнөх лог үзсэн хүмүүс санаж байл. Унтлахын нэг хэсэг байсан. Ор байсан тийм. Энэ зүгээр унтлахын өр. Үрд дэмжтэй надад бүтээл. Дэмж нэмэгдүүлдэг гэдэг чинь угаасаа тодорхой. Унтлахын хэсэг нэмэгдсэн. Тэгээд эндээ бид нөгөө PlayStation-ыг байрлуулсан.
За бүгдээ бууя. За хоёр давхар маань айгу бас ингээд өр өгөөчтэй бидний хамгийн сонирхолтой хэсэг байгаа. Тэгээд би та нартай юу үзүүлчихэ? Тренинг румаа үзүүлчихье. Тэгээд нөгөө дотроо хуралтай байх шиг байна би хальтаарсан чи. За тийм байна. Жохон хуралтай. Тэгээд ингээ гаднаас нь та бүхэндээ харуулчих. Ерөнхийдөө яг хоёр давхрын чинь доор нь бид нар юм дотроо сургалтын өрөөтэй. Тэгээд сургалтын өрөөгөө хоёр хуваагаад хоёр сургалт хийж болно. Дээрээс нь том хурлуудаа хийж болчихно. Энд одоо манай старт компани юуны хурлаач. Та анзаарах юм бол тэр мод ингээд таслага болчихсон юм шүү дээ. Нааш татангууд те. А тэр цаатлын хан усан гэж дуутаа онгоочдөг. Дуутаа онгоочдөг. Тэнгүүд цаашаа энэ өрөөгөр гараад цаашаа орчих боломжтой гэсэн үг байхгүй. За тэгээд энэ нөгөө нэг гэрнүүд чинь энд байгаа. Бит хоёр хамгийн сүүлд энд одоо подкаст хийсэн. Тэгээд гурлаа цааш харцсан байсан. Тэгээд нэг нь би нарны өрөөр нарны гэрэл рүү харуулмаар байна гэдэг. Тэгээд эргүүлээд энд хийцэн байгаа. Тэгээд гоё private бас өрөө болсон. Түрүүн та бүхний харсан утасны бүүт ч одоо энэ дахиад нэг байна тий. Тэнд хүн байвал ийшээ хүрээд ирнэ конференц холл. За тэгээд манай офисын маань үндсэн деталууд маань ингээд дуусчих жаа гэсэн. Нийтдээ 700 гаруй метр квадрат талбайтай 100 гаруй хүн орох 100 гаруй хүн суух хүчин чадалтай. Босоогоор бол мэдээж тамтахгүй 200 300 хүн орчих чадалтай. Энэ том офис 100 гаруй хүн гэж юм тий. За ямар 100 гаруй хүн ингэ энд дээр суугаад байна. Яаж хүссэн хүн ирээд би энэ суунаар наа гэдэг суух юм. Тэгэхээр бид нар юу яаж байгаа? Мэдээж бүртгэлээ аваад сонгон шалгаруулаад сонгон шалгаруулна гэдэг ихтэй амир хүн дээр хүлээж авч болохгүй шин. Бид нар чинь одоо 20 гаруй хүнтэй 30 гаруй хүнтэй компанийн давхан бол ингээд нэг хэсэг маань бүтэн дүүрчээд байгаа байхгүй. Жороо хамтын офис гэдэг утгаа жоох алтна. Тийм болохоор бид нэр илүү нэг цөөхөн хүнтэй технологи тал руугаа чиглэсэн, IT тал руугаа жоохон чиглэсэн шинээр эхэлж буй старт 100% ажилдаа одоо орцсон байгаа. 100% өөрөө тэр стартап руу орцсон байгаа хүмүүсийг түлхүү хайж байгаа. Тэгээд тэр утгаараа сонгон шалгаруул гэж ярьж байгаа. Тэгээд нөгөө нэг юуны бизнесүүд бид нар жишээ мэдээж авахгүй ёс зүйгүй тийм бизнесүүдийг угаасаа авахгүй. Бус офисууд маань ч гэсэн тэгдэг. Тийм болохоор нэгэндээ эрг нөлөө үзүүлж байгаа, хийж бүтээж явж байгаа тийм залуучууд байх юм бол бүгдээрээ ирж уулзаад аппликейшнээ бүглэвэл манай менежертэйгээ уулзаад тэгээд ширээгээ сонгоод оролцох боломжтой гэсэн. Nice. Тэгэхээр хүссэн бизнес болгох ёсгүй. Тий. Заавал бас тодорхой хэмжээний шалгуурууд. Тодорхой хэмжээний шалгуур байгаа. Маш их сахилга бат юм. Яг ингээ харах юм бол зарим хүмүүс ингээ coworking space гэнгүүт зөв зарим хүмүүс шүү. Тийм залуучууд тэгэл мэл. Тэгэл оюутнууд бочгийн жидэх газар үстэй гэж ярьдэн шүү дээ, тий. Гэтэл энд бол сахилга бат бол ер нь орж ирснээс хойш за энэ бол ингэх ёстой, ингэх ёстой, энэ дүнтэй, энэ тэгж болохгүй, тэн тэгж болохгүй. За энэ тоглож болно гэхдээ бусдаа сатаа болж болохгүй. А гэхдээ тэрийг хүндээ хэлэх биш зүгээр ханы ингээ одоо тусгаалж тавиад юм уу те амар гош хүнээ болцсон офис гэж юм. Тэглэх яах вэ? Тэгээд энэ офисын гүйцэтгэлийн маань интерьер гүйцэтгэлийн маань сая санаа компани гүйцэтгсэн. Сая санаа гэдэг өөрсдийнхөө пэйж хуудасуудаар яг бүх деталаа яг энэ өрөөрөө орж байгаа юм шиг 3D интерьер тавьсан байгаа. Та бүхэн бас сонирх юм бол орж үзэх боломжтой. За энэ бол төрөө хоосон байна. Энэ дээр бүгд орчих гэсэн. Twitter санаанд орж ийн үгүй. Шууд Twitter санаанд орж байгаа. Цэнхэр өнгө тэгээд энэ үнцэг шууд Twitter харагдчихад. Яг Twitter санаа. Яа ч юм ш Twitter санагддаг. За тэгээд ягаар гуралт ч нөгөө зурагт хэрэгтэй, клиентуудтайгаа уулзсан, хөрөнгө оруулагч нартайгаа уулзсан. Тэгээд зурагтууд хэрэгтэй. Тэгээд энэний нэг гой хөл юм байлаа. Манай хүмүүс бас сонирхох юм бол энэ деталийн ос үзүүлэлээр ингээ урагшаа гаргацдаг тий. Тэнгүүтээ аргашаа ингээ хураачдаг маяг. Ер нь ингээд бүх деталууд нөгөө манай золбоогийн байнга хэлдэг хүнд зориулж хийсэн юм байна гэдэг шиг тий. Детал болгоно хөнгөн хүнд зориулсан чанартай юм хийсэн байгаа болохоор маш олон зүйлүүдийг хэмнэдэг. Тэгээд хүнд одоо ухаалгаар юм хийнэ гэдэг чинь айгүй гоё шүү дээ тий. Тэгэхээр детал болгон маань тим сэтгэл зүйтэй тим юмар хийсэн болохоор айгүй гоё надад санагдаад идэв. Юун дээр прожектор залгаад үзүүлэхээр нэгтч ундаг шүү дээ. Ундаг шүү дээ. Өнгөр үзүүлэх яг вижюал үзүүлэх гэдэг юм. Шууд харуулна. За. За бид энэ хэсэг үз тий. Тэгээ энэ хэсэг маань юу бас нэг дүрм маань угаасаа офис руугаа гадуур хувцастай орж болохгүй. Тэгэнгүүтээ бид рүү хувцаа эндээ орхиод тэгээд явах боломжтой. Тэгээд янз бүрийн бүх камерны бичлэгтэй тэгээд янз бүрийн асуудал бол гардаг. Доороо бид нар хамгаалагчтай, хамгаалтын албатай тэгэхэр зүгээр байдаг. Тийм болохоор бид нар угаасаа нэгээ таньдаг болохоор нэг офисын л болохоор хувцаа ингээл үлгэл ингээд байцдаг. За эхэлсэн газар ирлээ. За эхэлсэн газараа хүрээд ирлээ. Тэгээд манайхны хоолны цаг болж ах шиг байна. Манай хооллоод эхэлсэн байна. Тэгээд ер нь бол манай Оффис гэдэг нэртэй Улаанбаатар хотын хамгийн отхон бөгөөд хамгийн том офис. Тэгээд
маш гоё community бүрдэж байгаа. Хичнээн гоё газар байгаа. Хичнээн гоё үнэтэй, тавилгатай гоё газар байсан ч гэсэн хүмүүс байхгүй бол тэр маань өөр утгагүй болж идэв. Манай хаус хамгийн гоё зүйл манай community, манай хүрээлэл энэ байгаа. Хүмүүс маань дандаа жинхнээсээ юмаа хий, нийгэмд өөрчлөлт үзүүлээ, шин зүйлийг хий, дуршиж үзье гэсэн шижгэлсэн би бүгдийн залуучууд гэж хэлмээрээ. Ягаад гэвэл сэтгэлгээний тим байгаа болохоор зөндөө бол настай хүмүүс байгаа ч гэсэн би бүгдийн залуучууд байгаа гэж хэлмээрээ. Тэгээд манай офисын community маань номер 1 гэж би бас энэ ташрамд дортмаар байна. За тэгээд лог толгоо бүх өрсөнд баярлалаа. Тэг яг сая хэлсэнчлэн тэг community үүссэн. Яг тэр бол энэ хаалгаар яваад болоод би логийг хэлсэн тийм. Шууд ингээд нэг хийгээд өгөө бүтээгээд өгөө мэдрэмж төрж ирлээ. Тэгээд өрсөнд баярлалаа. Тэгээд драгийн логоо утгахгүй болсон. За маш их баярлалаа зулбаа. Амжилт хүсье. За